өнгөрсөн жил нэлээд хэд хэдэн томоохон гадаад айлчлал болсон. Японы одоо таны хийсэн төрийн айлчлалыг бас товч ярил ямар уу? Энэ бол нэлээд өргөн ярьсан л хэвэл ярь зүгээр. Тийм, Японы улсын хувьд бид ер нь Японы эзэн хааны одоо урилгаар, Японы засгийн газрын урилгаар айлчилсан. Тэгээд хамгийн гол нь бид бол үнэхээр одоо гүн бие бол байнгын талархалтай явдаг. Юунд одоо хамгийн гүн талархалтай явдаг вэ гэхээр Японы тэр одоо парламент дээр үг хэлэх боломжийг олгосон явдал. Тэгэхээр энэ бол Монгол улсын ерөнхийлөгч төш, энэ бол Монголын ард түмэнд Японы ард түмнээс одоо илэрхийлсэн ийм одоо өгч байгаа ийм гүн хүндэтгэл болсон. Тэнд байгаа одоо 600 700 одоо гишүүн нь суугаад, засгийн газар нь суугаад, түүнээс гадна бараг одоо тэр гишүүдийнхэн туслахууд нь оролцоод тэр том эндэр дээрээс Япон Монголын харилцааны тухай ярина гэдэг бол бид одоо Японы 1-2 парламентын гишүүнтэй уулзвал их чухал юм гэж үздэг. Гэтэл тэр бодлогыг тодорхойлдог бүхэл бүтэн одоо нийт одоо их хурлын гишүүд, засгийн газрын гишүүд нь сууж агаад тэгээд 15-20 минут зөвхөн одоо Монгол-Японы харилцааны тухай ярина гэдэг бол асар чухал. Бидний хүнд үед Японы ард түмэн, Японы засгийн газар асар их тусалсан. А Монгол орн түүхэндээ данда шин одоо томоохон шийдвэр гаргахдаа дандаа Япон тандж байсан. Хубила хаан хаан болоод Японы Камия гэж эзэн хаан захидлыг үлжсэн байдаг. 11 онд манай одоо богд хаан ширээнд өргөмжлөгдөөл 11 онд үндэсний эрхчлөлөө тусгаар тогтнолоо зарлаад Японы эзэн хаанд одоо захиа явуулжсэн байдаг. 90 онд Монгол улсын одоо анхны ерөнхийлөгч Японд одоо өнөөдрийн эзэн хааныг хаан ширээнд нь суулгахад айлчилж очоод шин харилцаа эхэлжсэн байдаг. Тэгэхээр миний бас нэг хэлсэн санаа бол Японд очоод хэлсэн явдал бол ер нь Японы зүгээс хөрөнгө оруулагчид эдийн засгийн харилцааны хувьд бол бас чамлалтай юм байна. Одоо бол сэрх цаг болсон. Одоо бол боломж. Өмнө бидтэй та бүхнээс тусламж авч хөгждөг байсан бол одоо хамтраад хөгжиё. Монголд энэ боломж нь байна, баялаг нь байна, та бүхэн технологи нь байна. Энэ хоёрыг нийлүүлээ гэсэн. Одоо энэ яригдсан, хэлэгдсэн ажлууд бол цаашаа бодит ажил болж явах хэвээр. Нэг дүгнэлт бол одоо Монгол-Японы харилцаа ямар чухал болох тухай юм уу? Улс төрийн талаас нь бид нар тайлбарлаад суугаад байх шаардлагагүй боллоо. Одоо бол шууд ажилдаа орё гэсэн. Ийм дүгнэлт бас одоо тэр Японы улс төрийн хүрээнд хийжсэн нь бол их чухал байсан. Ер нь альва нэг айлчлалыг нэг оронд очиж үзэх гэж байгаа юм шиг ийм байдлаар явдаг биш. Тодорхой үр дүн гаргаж үнэхээр сэтгэлд нь хүрч манай нэг Чингис хааны хэлсэн агуу үг үүдэг шүү дээ. Биеийн эзлэгийг сэтгэлийн эзлэе гэж. Үнэхээр тэр хүмүүсийн сэтгэлд хүрсэн тэр хоёр ард түмний харилцааг одоо шин шатанд өөднө гаргаж чадсан ийм л алхмыг тухайн одоо айлчлалын үеэр ямар нэг айлчлалынхаа үеэр хийх явдал бол дахиад ерөнхийлөгчийн үүрэг. Энэ бол зүгээр одоо ерөнхийлөгч их мундаг юм хийсэн дэвш зүгээр л үүргээ биелүүлж ард түмнийхээ өмнө хүлээсэн үүргээ хэрэгжүүлэхийн төлөө л зүтгэж байгаа хэлбэр гэж л ингэж л харах хэрэгтэй. За баярлалаа. Тэгэхээр бидний ярилцах хугацаа үндсэндээ ингээд хөндрөлж байна. Ингээд одоо удахгүй Бэлгийн тооллынхаа шинэ оныг өгтөнө, шинэ жилийг өгтөнө. Тэгээ одоо манай Монголын үндэсний телевизийн үзэгчид Монголын үндэсний радиогийн сонсогч тандж та одоо юу хэлэх болоо гэдэг нь төгсгөлд. Ноднын бас одоо цагаан сарын шинийн нэгний өмнөхөн хэсэг сэтгүүлчтэй Монголын үндэсний телевиз, Монголын үндэсний радиогоор ерөнхийлөгчийн хувьд одоо ярилцж ирсний хүмүүс санаж байгаа. Тэр үеэр бас нэг амлалт өгж өсөн. За ер нь баян одоо телевизээр ярилцдаг байгаад ингээд гараад байх шиг ер нь нэг цагаан сарын өмнөхөн жилийнхаа өнгийг тодорхойлоо. Жилийнхаа одоо ажлыг ярилцаад үндэсний радио телевиз дээр уулздаг байя гэсэн юм зүйл ярьж байсан. Энэ сайхан уламжил болж байгаад би баяртай байна. Өнөөдөр цаг цаваа гаргаж одоо радио телевиз, радиогоо сонсоод телевизээ үзэж бидний одоо энэ ярьж байгаа зүйлд анхаарал хандуулсан иргэдтэй төвлөгийг их баярлж байна. Монголын ард түмний одоо таны гэртээ сууж байгаа таны эрх ашигын төлөө үйлчлэх бол Монгол улсын ерөнхийлөгчийн үүрэг. Монголын одоо төр засагт ажиллаж байгаа бүх хүний үүрэг. Өөр одоо эрхэмдээд зориг гэж байхгүй. А ийм үүрэгтэй байна гэдэг бол үнэхээр одоо Монгол оронд хүн болж төрөөд тэгээд энэ одоо төрийн байгууллагууд ажиллаж байгаа хүн бүхний бахархал байх ёстой гэж ингэж боддог. Тэгээд бар жил мань одоо шилжиж туулаа жил гарах гэж байна. Тэгээд ирэн хүн бүхэн, улс орон бүхэн сайхан зориг өмнө тавиасаа гэж бодож байгаа. Монголчууд нэг ярддаг да тийм ээ. Нэрээ сайнаар гаргаж явах юмсан. Нэр хугарахаар ясуур гэж. Одоо гэр орондоо юм уу албан байгууллагадаа нэг тийм муу нэр байгаа бол за энээсээ салья. Манай албан байгууллага энэ жил ийм амжилтанд хүрий. За би өнөөдөр ажилгүй байна. За ерөн туулаа жилд ажилтаа болно.
Би өнөөдөр мэрэгчлэр голөгдөд энэ болохгүй байна. Ер нь туулаа жилд би нэг шинэ мэрэгчлтэй болно. Надад өнөөдөр нэг одоо муу зуршил байна. Архиудаг ч юм уу, залах уу. Одоо нэг л төрийн гар хараад суугаад байдаг юм муу зуршил байна. Одоо энэнийг л өөрчлөе. Төрөөс одоо тэр мөнгө төгрөг өгж гэнэ гэж шүүмжилж байна. А нөгөө талаасаа төр өгж байгаа бол та авж байгаа хүний хувьд яаж зарцуулах вэ? Таны л эрхийн асуудал шүү дээ. Тэр мөнгө өгж байгаа нь харин боломж гэж хараад түүнийгээ цуглуулад, ах дүүгээрээ цуглуулад, хамт олноороо цуглуулад тийм ээ. Амьдралын өөдөн татаад явах боломж л тэр мөнгөнөөс бүтэх ёстой. Яг иймэрхүү маягаар нэг хоёр зориг тавиад, гурван зориг тавиад тэгээд их одоо туулаа жилийн өндөрлөхөд дахиад хамтдаа ярилцчихэмээр байна шүү дээ. Тэгэхээр би ард иргэдтэй айл гэр бүхэнд хандаж уриалах гэж байгаа юм л та. Нэг гурван энгийн зориг тавиач. Одоо энэ телевизийн нэвтрүүлэг дууссаны дараа за аава та ямар зориг тавьж байна? Ээж юу гэж бодож байна? Би юу гэж бодож байна гэд ингээд нэг гэр дотроо яриа өрнүүлэлт. Маргааш нөгөөдөр битүүн болно тийм ээ. Шинийн одоо золгулт болно. Би бинтэйгээ очиод золоход за хөө нөгөө алт мөнгө хураасан уу гэж асуугаад нөгөө сайхан шинэлж гэнэ үү одоо сайхан цагаан сар гарж гэнэ үү сайн явж гэнэ үү гэж асуусныхаа дараагаар за нөгөө ерөнхийлөгчийн ярьсан за хөө чи энэ жил туулаа жилд ямар зориг тавьж гэнэ чи ер нь ямар дутагдлаасаа салъя гэж бодож гэнэ уг нь чи бол нэг ийм дутагдлаасаа салчмаар хүн байгаа юм да ингэх юм бол танаа одоо хамт олон өөрийн чинь амьдрал өөрийн чинь байдал дээрдэндээ гэд ингээд нэг ийм сайхан өдрийг яриа өрнүүлээсэ гэж ингэж би бодож байгаа би хувьдээ Монголын ард түмэн амны бэлгэр гэдэг ер нь Монгол улс Монголын ард түмэн бол өөдлөх шинжэндээ орсон. Бидэнд шүүмжлэх зүйл асар их байна. Одоо муу шүүмжилж ярих зүйл бий. А шүүмжлэх тусам бид нар сүйдрээ нуудаггүйгээрэл энэ нээлттэй нийгмийн чинь гайхамшиг ба штэ. Тэгэхээр шүүмжлэх тусам шүүмжилнэ гэдэг бол тэр тухай одоо муу ярина, муу зүйлийг гаргаж ирж ярина гэдэг бол сайн болгоё л гэж байгаа. Тэгж бодож байгаа иргэдийн яриа л гэж ойлгох хэрэгтэй. Тийм боломжийн байлгаа тэгэл мууга ярилцаад сайн луга бүгдээрээ одоо тэмүүлцгээе. Туулаа жил одоо сайн зүйлд, сайн зорилгод хөрсөн хүн бүхэн, айл гэр бүхэн, хамт олон бүхэн ийм зорилгод хөрсөн. Түүнийгээ туулаа жилийн одоо өнгөн дээр, төгсгөл дээр дахиад ярилцаж, эргэж уулзахын үлзийтэй өрөөлийг дэвшүүлж байна. Тэгээд нийт ард иргэдтэй хандаад сар шиндээ сайхан шинэлхийн үлзийтэй өрөөлийг дэвшүүлье. За танд баярлалаа ингээд манай нэвтрүүлэгт хамт байсан үзэгчд сонсогч та бүхэндээ баярлалаа ингээд манай өнөөдрийн нэвтрүүлэг өндөрлөж байна. Анхааран үзсэн та бүхэндээ баярлалаа. Хөтөлбөрт оролцсон ерөнхийлөгчдөнд баярлалаа. Амжилт хүсье. За баярлалаа. За баяр та үзэгчд.